Аран зулгалын дэвших хагормостой цоол холон болон уулстай халгин цэлгэн мэрэлзэгтэн хөөмийн эгшигтэй харамс нуурын хөөнд хүчтэн дүрдэг энэ сайхан дэнждээр морилон заасан эрхэм хүндэт та бүгдийн энэ өдрийн амар мэндийг айлтган мэндчилье. Өнөөдрийн сайхан бэлэгтэй сайхан өдөр Ховд аймгийн Буян сумын өндөр ирэх хэмээх энэ сайхан нутгаас улсын баг хурлын дөрвөлөгчдийн даргаасан Луслын лаган Ховд аймгийн төрийн наадмын анхны төрөг авчирсан Ванчинхөө улсын манлай зан дансрангийн Мегмар аймгийн Хурц Арслан Шийлгийн Нэнзэн Лагны Найдан Нурмаагийн Загд Намжилийн Бүрүү дурж Арагчаагийн Арднаа Дансрангийн Бата Дансрангийн Насан аймгийн Заан Дүнслийн Санж аймгийн Наччин Хавчгийн Лавгжунар төрөн гарсан энэ сайхан хүчтний өлгийн сайхан дэнжтээр эрхэм та бүхэн маань морилон саадсан байна. Өнөөдөр энэ сайхан хямар сэргээсэн, эрийн сайхан хямрыг бадраасан энэ сайхан өлгийн нутагт хүчтнүүд дараа дараагийн олон сайхан улс аймгийн алдартан цоотон хүчтгүүд төрхийн өлзийтэй өрөөдийг бэлэгдэж өнөөдрийнхөө гайхалтай сайхан гэрэлт хөшөөний эхлэгэд илэн болстыг та тагаар уламжилъя. Хүрэлцэн ирсэн эрхэм олон та бүхний энэ өдрийн түмэн амгалан ирэн мэндчилье. Буурал аавын минь амны уншлах болсон баян алтай онгор жинс наран хайрхан та бүхнийг ивээлдээ авах болтугай. Миний би улсын баг хурлын тэргүүлэгчдийн дарга асан төр нийгмийн нэр зүтгэлтэнд Лослын лагны Утган хүү найдангийн бэгэр байна. Өвгдээц минь нутаг хошуунда түмэн үедээ хөл мартагдах хар ус нуурын баруун хаяанд нэрээ мөнхөлсөн эрүүл биетэй саруул ухаантай эр бэрэн чангарсан эрэлхэг цогтой уран мэхтэй ухаалаг домогт бөхчүүд энэ түүхээс нотлогоо нь харагдаж байна. Үр хүүхэд ацсаа нэр минь үлдэх энэ хорвоод нутаг хошуу өвгдээцийнхээ бүтээсэн сайхан түүхийг үлдээх шин хүслээ эрхэм олон дүү нарынхаа харамгүй сэтгэлийн буян ишгээр бүтээлээ. Энэхүү хөшөөг бүтээхэд оролцсон хамгийн дотн хайртай ахан дүүс нутгийн эрхэм хүмүүс та нартай чин сэтгэлийн угаас баярлан талархаж байгаагаа хүндэтгэн илэрхийлж байна. Энэ сайхан нутаг маань улсын баг хурлын тэргүүлэгчдийн даргасан Лослын лаган Ховд аймаг төрийн наадмын анхны төрөг авчирсан улсын хурц арслан Шарвын Ванчунку, улсын манлай заан Дасрангийн Мегмар, аймгийн хурц арслан Шийлгийн Нинзэн, Лагны Найдан, Нурмагийн Загад, Намжлын Бүрвдорж, Арагчаагийн Арднаа, Дасрангийн Бата, Дасрангийн Насан, аймгийн Заан Цэдэнхүүгийн Санж, аймгийн Начин Хавчгийн Лавгжуу нарын нэрт бөхчүүд төрсэн авчиртай нутаг билээ. Хүн байгаль хоёр хүн холбоотой учраас бид өвгдээсээс өвлөгдөн ирсэн их түүхийг үр хойчтой өвлүүлэн уламжлах эрхэм үүрэгтэй хүмүүс билээ. Тиймээс энэхүү гэрэлт хөшөө маань оюунлаг, эрэлхэг, дайчин хөдөлмөрч, эр зоригтой хүчит бөхчүүд төрсэн нутаг юм гэдгийг хойч үедээ үеийн үед дамжуулж байгаа. Өндөр өвгдээсийн минь үлдээсэн өлгий болсон нутаг минь ухаант буурлуудын минь магтан дуусан сүрлэг сайхан уулс тунгалаг усд боёнт хоол минь ээ. Мандах нарны адил мөнхөд гэрэлтэн байх болтугай их түүхийн минь үед улам аривчиж эрхэм сайхан монголчуудын минь гэгээн сонор гэрэлт мэлмийг чимэж чанад мөнгө орж болтугай. За гайхалтай сайхан байна. Хүчтний өлгий болсон энэ сайхан нутагт нөхөө сайхан эрийн хямар сэргээсэн хөшөөний нээлт амжилттай сайхан. Одоо энэхүү хөшөөний нээлтэнд бас хүндэтгэн хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочдоо энэхүү хөшөөний ёслол болох тууц ажиллах ёслолд хүндэтгэн урин залгаад бэлэн боллоо. Өнөөдөр энэ гайхалтай сайхан хөшөөний нээлтийн тууц ажиллах ёслолыг хайж хэлж хүндэтгэл үзүүлж баяр хүргэнэ хэмээн Ховд аймгийн засаг даргын орлогч Баяр таны хүндэтгэн хүрч байна. Ховд аймгийн буян сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Дэмбэрэл таныг хүндэтгэн өрье. Мөн Найдангийн Бэгэр таны хүндэтгэн хүрч байна. Найдангийн Бямбадарч таны хүндэтгэн өрн залъя. Даваахүү таныг хүндэтгэн өрж байна. Бүрэг доржийн Ёндон таны хүндэтгэн өрн залъя. Лавгжийн Бөмбөр таны хүндэтгэн өрн залъя. Мөн Отхон таны хүндэтгэн өрн залж байна. Зандангийн Адууч таны хүндэтгэн өрн залъя. Хант сүрэн таныг Мегмар зааны гэргийн хандаа таныг бас хүндэтгэн өрн залж байна. За гайхалтай сайхан гэдэрч ирэх хүчтүүдийн өлгий болсон хүчтэн дүрдгийн сайхан дэмжтэр эрийн хямар сэргээсэн энэ гайхалтай сайхан гэрэлт хөшөөний нээлтийн ёслол туу сайжлах ёслол энэхүү гүн хүндэтгэлтэйгээр эхлэж байна. Аймгийн ард зах Эрдэнэ хоёр тарийг мөн хүндэтгэн өрж байна. За гэрэл хөшөөг босгоход санаачлал гаргасан Улсын багварлын төрөлхтийн дарга Лослын Лаагны хүү, аймгийн Хурц Арслан, Найдангийн Бэгэр, Найдангийн Бямбадорж, Хань Эрдэнэцэнгийн Даваа хүү болон охин Найдангийн Бүтээ, Хөргөн Инх Тайван, охин Найдангийн Бямба, Хөргөн Даваажуу, Найдангийн Сонин Цэцэг, Хөргөн Цэнд, Найдангийн Баасанжуу, Найдангийн Оюун Цэцэг, Найдангийн Цэвэлма, Найдангийн Эрдэнэ, Хөргөн Энх хоёр, Найдангийн Оюун Чимэг, Хөргөн Баясгалан нарын тэргүүтээ олон хүмүүсийн санаачлагаар өнөөдрийн сайхан хүчтний үлгэр сайхан нутагтаар гэрэлт хөшөө сөндөрлөж байна. Хурээ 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 хурээ. Гайхалтай сайхан байна. Олон сайхан хүчтэн төрсөн, залгамж халаа болсон олон сайхан хүчтүүд төрж манай энэ сайхан нутгаас Монгол улсын анхны хавраг, Монгол улсын анхны төрөө хүртсэн эрхэм арслан олон сайхан аймгийн наадмынхаа төрийн үзүүрийг хулаацсан олон сайхан хүчтэнгүүд энэ сайхан дэмжээс төрөн гарсан дараа дараагийн олон сайхан хүчтэнгүүд биднийг гаргахын бэлэгдэл болгож энэхүү гэрэл хөшөөг сөндөрлүүлэн босгож байгаа эрхэм нутгаа гэсэн сэтгэлтэй зон олон та бүхэнд энд хүрэлцэн ирсэн нийт нутгийн зон олны нэрийн өмнөөс талархаж байгаагаа илэрхийлье. За тууц ажилласан эрхэм хүмүүстээ баярлалаа. За одоо мэдээж энэхүү сайхан нутгийн уул ус, энэ сайхан хан жаргаланд наран хайрхан хар усан нуур, энэ сайхан хүчтэн төрдөг өлгийн нутгийнхаа бас лус авдгийг баясгаж номын бас цагаан буянг дуудаж ном хорноо хэмээн эрхэм бас лам аваргыг энэхүү хүндэт хоймор энэхүү гэрэл хөшөөнийхөө хүндэтгэн өрн залж байна. Sanje chu tung sok che chok nom la chen chu wa tu da ne je so che da ye chen se je wa tsok nam je tala wan che sanje ndu wu de sho sim ja dem je de wa tan de wi chu tan nam chu che sim ja dem je dong wal tan dong wal che chu tan mal chu che sim ja dem je dong wal me de de wa tu me wal chu che sim ja dem je ne den chik ten ne tan mal da nam la ne de chu che sa she wa chu chu she me de da de do de she ne da jam ba de Sanje shindu mikti hulwa ye, dogun namda shindu jitu sho, gomma salwan datan gata yi tumuru atna mandala hamne de andari yami, gandan labja ganji tongwa na ngadgo je sadunda duchen, cheche yelbo gunchen lupsanda se tenje wadan deji so sadun je namga santi wata den jipsan lama je we zumba jandala de tu satnam je che do damba je che ga che jik so 진짜 정근절배 로또도 갔었나베 전제도 쇼소 다괴 월제 담모서비 고단타 담바 단단라 쇼소 령은 셔에 나섬에 더다디 신다고 하는 서도 쇼정어 셔에도 쇼도 임서 satnam che chitla chatwa ga she da mo do na sa go ye lu ge che mi ge che che den chatwa dam ba sun che me den che ni na chatwa da go so so che ni ma do che ma ta do la se che che dam be da che jang che gom bo che da shin sa do che samba da ga ye da ma jip tson la ma dam ba chitnam che chu go ga da che tse do che she da che dam be do tse da ma la thun du che che chelwa ba do sa da ge che ne sab ge ga wa de dan dan da wa gun la gam pan da che do jip tson do san da ga ye dam be nem bo dan do sal che sho ga dun da che ge ma do che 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 shel che cha ni che de u tan da do sam ba yum dan je we 오늘 시험마다 조롬 산세 제도 신은 상화예 담제도 세점마다 마 상매도 시도 세점 세제 군선제 대변다 담보저 엄마 고마마 고마마 호이 엄마 같은 섬나라마네 도제전다르 고제 제도라마말로와 덴데셰 되나소서 상제도 신도 고 주대시 라서다 두선도 제서제나 덴데셰 되나소샤 냥난다 세접사다 마오 한다 삼제사 도노제 섬말로와 덴데셰 되나소샤 다제남도제 가웨다 섬말로다 유타쇼다 삼제사 덴데셰 되나소샤 직진정보 도지 대과도전 다다다 동거도 제다 남자 덴데셰 되나소사 대로마와 제서 스테셰베 예셰베 동동하고 담제사 덴데셰 되나소샤 곰제서 라마로마가 쇼소 한다도 제서 제가도 대과도 제 유타쇼다 때라 제던 저말레 하지 담바 삼제도 제샤 저말레 군제다 신체 담바 하제레 다되던 제제사 대텔로다 동om다 중외셨던 말반에 두두도 제사도 제제 메도저마셔 드셔제도 문화서 마소도 메소도마 마초도 제도 제바도 제제사도 말바 제도 마다 제가 다인능도 스제는 제접사사 상화도와 전무사 진선배도 제도 응시도 제절도에 샤트마제도 마제 허제제와 제제와 장당가마다가도 가고서도 그고 사대와고 달려다 바시솔로 한바사 상자나도모다 신문에서 산나다 문나도나 네몽아 세스마다 미슬기 두들라예 랑감비 딘진제웨 라마사 제천제제 라마 사모도제 라마사 진도제데 라마사 가든제데 라마사 라마는제데 라마사 네마제데 라마사 라마도제데 라마사 제도제데 라마사 샴바가제 라마사 시제제데 라마사 제천제데 라마사 긴도제데 라마사 신도제데 라마사 제도제데 라마사 tenzenzewe lama sa che dame damba she che cha chepdo do che shamana do che manga sa che de che che lama dam che sa ba chen do che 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 da san che che do do go sha ju de she la sa du sun yal ba sa che da cha do gom bo ha che da ye chen do che che cha gu she de che dam sa sha che che sum ma dam che da she we do shen do to da ma so do tha do dam du sun do che ma che sa dam ye ne sa ma sa na sa na sha gwa ye ba o han da ma do da dan je ga do de che sha ga she jam ba dam che sa sa ye da ma da ma sa da sun she do dam che 차도들 제대내제 타지도 담제사 저성공하라 홀라 세일치도하도 전다 사걸라다 식도쇼 주신내외 타남사 차도제 허제제 제제제 제도정아 일모도 도건들 다섯는 뭐 담제사 다구도 제말로도 동거정보 선담다 다시 제가도 바샤 동동아와 담제사 동동저 세마제가 서대저문에 선대 남들 변나베 다위진의 셔와사 서대시외 다남다 산서제도 바예 다체 허든제 nem제 말로 산조도 저고 마천절동아 도저선도 도저라마예 던제선라 바오 한다나 선선nem제 낮에다게 눈다에 낮에 관계도 나나고 제세 가도천의 삼대의 신도 두와제서 제도마예 낮에다게 눈다에 낮에 다도 시위 눈다에 낮에 선대의 눈다에 낮에 춘도담배 눈다에 낮에 불도담배 눈다에 낮에 나서제 시위에 듣던다 눈다다 제대 뜻마예 나고 눈다고 도제설대 통보하신 눈다에 낮에 눈다에 낮에 되는 디네 덕에 저тлом마 지사 디전놈도 도요 동게 유tom마도 소도셔도셔 다선도 시도동화예 도도 선물도 좀 다선의 정군도 저도 메탄도 저라게 넌다 뜻도 지대 당몰라 데네드가 솔로 완다다 하지로나 더셔발라 반대발라 베드셔나 셔도되게 세트서돈다 바제는 셔도서 제대도 다는 거 기분든지 대외 자군도 솔완도 또 하지 전도마 쇼금라 멜신도 남바가 산도자 상가서 아신다기 소사 메전자 선마다 두승거당 아제사 담도 헌도저도다 샨도일도 같아서 제투도 신호셔사 담일다 퇴가 마도서제도 산제메상가예마 미츠마다 담제사 메토마저셔와다 세틀나제저자 한선만도도와다 지설는제스도 워르저 다제셔자간도야 난제와다 제셔 가름마도 마저다 다또와도저다 삼대의 천대위가 천노마저도다 너도 첨가다이고 내슈미도 세트선나마저다 허틀는제는도다 단단남배저와서 이동하다 저저 짓짓라다베 다도에 담제다 하선지다말로와 반도데 벤다다 제베다 제나전다 나토저요 달라덤베다고 다고셔도서 저셔 도노셔도 도몽게 와도도도네 저셔 지존라마셔도고 말도 당겨도셔 대성게 와도네 저도네 무설데 아운도고 섬제도정 암브르셔주도전지 딥네다고 셔지야 단다야와 군지시 나나메테 단다야 데르 남하다고 예신 제제라마다와자 군제제는 철거야 데르 저도연도라 남거든 천돈든지 제제라반절베 헐라주에 관련돼 데르 저도연도라 신라 전철도샤 남화도랑아니 남타서제 나리연데 데르 저도연도라 만복으로 선제 점마라 내강가다 첫도미도미지야 데르 저도연도라 선남보제서데 납천제도에 임내다 선마라오예 집선제제 연도나 집대들라 절바이 전밑대위 세인데 대린 제들 연도라 연체메 저도다 시쇼 홍화 서시월점말도 중후시 대위담마유단 대와 뜻선제도 제고도마나 발제도 시계도 십도샤 반대정회나 지고 담바유단 나와다 단선제고 담바나 구세다 전제자 집선라마고 사랍던제 남거르벨도 식제자와다 노선담배담배 사섬제 도외 무선라도나 제자 발돈대회 가선도제자 첫내는 전도던서제도 선반대회 날짜반도 갈쟁고서 등전마도도 낯선노고서도 전마나 산도만보지 등전마도 공보셔도 낯서서마저 일밤에도 다도르제샤 나뜬데면들도 산들린데마고 인들드샤 니천나도 들도 잠나가시 섬제도 시셔 건설점나도 제장하도 수신도 제도에 가서다 바시도 선점보제시와 출지선만음제도 시셔 기르나던 답서시와다 밑에는 되진도 동부도점 무선소절외 다시 되진는데들샤 산던사와 선마진도제 반서에 다시 나절외 들리 선배 신도와다 젠넷메데제 담바시 татважилваичи сатва чемедече ладаче цеме ницэнэ сандамбече та боцвалладэл бендаши жогома итрма хиту варава хинудага татагата хаявата тхонзэне тэмэт махашармана исохай бусын сонгон авасы жедавата читэ гомбоде ма сомбомба санжаватма дама читэ жаңа 디네 짓던 게웬 다시 담방어 디네와 담배 저도 메야와 짓던 섬나 다시 나도 메셔도 주지 담바지고 남다 시지도 디네 짓던 게웬 다시 네왕어 긴던 담바 짓던 다웨 다시 주 믿던 하던 하마에 이제 첫되나 석지성으로 와서 시던 말지 디네 짓던 게웬 다시 송방어 나와 숨도 너무나 젠바이 두위 서제나 대영관 신당도 주도 자위서 도든 적절의 자외 나신쇼 믹미츠웨도 신장의 세드미 침배 왕보 전배 연두도 말레 점수 상외다 간정 하외 점선송 허버 높선덕의 샤울로 솔원데 За баярлалаа. Эдэр хэрэг хүчтэнгүүд энэхүү сайхан нутгийн мал лусавдыг баясгаж ном орсон эрхэм лам увиргадаа талархаж байгаагаа илэрхийлээ. Сунаж тогтсон Алтан улсын совдон даруулга шиг буян толтой түүхэн үннийг илгэндээ барлсан түүчээ төмний алтан суртраа олон ёстууд нь гаягаан залгаж ойр төмнийхэн заяаг төсдөг мөнхийн улсын налгар хормоо миний нутаг тунгалаг олон сайхан эдэр чирэг хүчтэнгүүд төрөн гарахын үлзий төөрөөлийг энд хурамжуулсан бүгдээр хамтдаа хураалан сайхан дуутай хурээ хурээ хурээ. Эрхэм ард олныхоо энэ сайхан хураан дуулган дор монголчууд өдөгтөө гаргал болсон урдын сайхан дууг гიშгэлүүлдэг хэмээн ардын авьяастан баяр жаргал морин хуурч нарангоо нарыг энэхүү. Хүндэт хоймроос хүндэтгэн горин залж дуу хуурынхаа дэдэг өргөн бор нөгөөмө хүндэтгэн горж байна. Эрдэн засгай Эрэл золонхэ жарашо ой элестеман нутагтэй шоо эмэгэ ане оро эчтэшо ой таван засгай жарашо ой тавтаг талгадаа нутагтэй шоо тончэгого 아우테쇼. Баярлалаа. Эрхэм хоёр ардын явсандаа талархаж байгаагаа ингэ илэрхийлье. За одоо энэхүү гайхалтай сайхан ерөөл авшиг шингэсэн энэ сайхан хөшөөний нээлтэн дээр аймаг орон нутгийн удирдлагуудын төлөөлөл бас хүрэлцэн ирсэн. Энэхүү та бүгдийнхээ өмнө Ховд аймгийн засаг даргын орлогч Баяр даргааг өсгөн тэтгэн урин залъя. Сайн байцгаана уу? Бүгдээрээ сайхан зусч байна уу? За өчигдөр өнөөдөр хоёр Монгол улсын шадар сайд онцгой байдлын улсын онцгой комиссийн дарга Намтай хоёргоо одоо 2 өдөр аймаг дээр бол ажиллаж байна. Үйлчлэлтийн нөхцөл байдалтай танилцаад тэгээ энэ асуудлаас болоод бас энэ үйл ажиллагаанд бас хожимдож ирлээ. Ингээд та бүхнээс бас хүлцэл өчье. За өнөөдрийн энэ хөшөөний нээлтэнд бас бид бүхнийг хүндэтгэж урьсан одоо та бүхэнд бас талархал дэвшүүлье. Ингээд Монгол улсын бүгд найрамдах Монгол улсын баг хурлын тэргүүлэгчдийн дарга, төрийн тэргүүн, төр нийгмийн одоо нэр зүтгэлтэн Лаагангаа, за мөн энэ Буянт сумын хар ус нуурын одоо эрг цагаан тэмэтээс шуун цуглаан хүртэлх энэ бүс нутгаас төрсэн Монгол улсын Арслан заан, аймгийн хурцас Арслан, за мөн Арслан заан Начингууд гэд энэ бөхчүүдийн гэгээн дурсгалыг бас хүндэтгэж, Лаагангаан гэгээн дурсгалыг хүндэтгэж энэ гэрэлт хөшөө босгож байгаа нийт одоо энэ хүмүүсийн үр хүүхдүүд, найз нөхөд, шавнар та бүхэндээ одоо Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурал засаг даргын тамгын газар Ховд аймгийн засаг дарга Морхын амар санаа, Ховд аймгийн олон үндэстэн ястан зон олны нэрийн өмнөөс бас талархал дэвшүүлье. За тэгээд энэ олон бөхчүүдийг одоо түүчээлж манай Буянт сумаас Монгол улсын авраг цолтон, за энэ зун бас тасрахгүй чимэгтэй начин бас төрлөө. Цаашид бас энэ Буянт сумаас маань олон сайхан улс аймгийн алдар цолтой бөхчүүд бас төрөн гарахыг бас хүсэн өрөө. За мөн одоо Лаагангааг залгамжилсан бас төр нийгмийн олон сайхан зөвтгөлтнүүд бас энэ бүс нутгаас, энэ сумаас төрөн гарахын бас ерөөл хэлье. Ингээд та бүхэндээ бүгдэнд нь одоо баярын мэнд хүргэе. Баярлалаа. За ингээд энэ хөшөөг бас санаачилж үүсгэн байгуулж одоо энэ хөшөөг өнөөдөр нээлтийг хийж байгаа Найдунгаан үр хүүхдүүдийн төлөөлөл болгоод одоо аймгийн засаг даргын хүндэт өргөмжлөлийг бас гардуулж өгье. Бямд орж байгааг урьж байна. За өнөөдрийн нөхөө гайхалтай сайхан хөшөөний нээлтэнд маань аймаг орон нутгуудын удирдлагууд ирж хүндэтгэл үзүүлж аймгийн засаг даргын хүндэт өргөмжлөлийг энэхүү гайхалтай сайхан хүчитний үр хүүхдүүд нь гардуулж баяр хүргэж байна. Сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Энэхүү бас ёслолд хүрэлцэн ирсэн эрхэм аймаг орон нутгийн удирдлагууд баяр даргатаа бас үр хүүхдүүдийн нэрийн өмнөөс талархаж байгаагаа илэрхийлье. За монголчууд тэр дунд баруун монголчууд үед өхөн маань яг л ахуй амьдрал соёлоосоо эдэрч ирэх хүчтнүүд нь за урлагийн алдартан гавьяатууд нь дөрөн гарсан байдаг. За яг ахуй соёлоос бол бие биелгээ бид бүхэнд бас өвлөгдөж өдгөө цаг хүртлээ хөгжиж өвлөгдөн ирж байна. Ингээд бас сум орон нутгийн маань авьяаслаг хүүхэд огчоод өнөөдрийн гайхалтай сайхан эрхэм хүчднийхаа энэ төрж өссөн дэнжтэр бие биелгээгээ биелэхэд бэлэн боллоо. Ингээд сум орон нутгийнхаа авьяаслаг сурагчтай хүндэтгэн өрж байна. За, баярлалаа. Авьяаслаг дүүнэртээ баярлалаа. Сурлага хөдөлмөрийн өндрөөс өндөр амжилтыг хүсье. За, энэхүү хүчитэн төрдөг нутаг бол Ховд аймгийн Буян сумын газар нутаг байгаа. Ингээд Ховд аймгийн Буян сумынхаа удирдлагуудын төлөөллийг бас хүндэтгэн өргөцөлье. Ховд аймгийн Буян сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Дэмбэрэл таныг хүндэтгэн өрье. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өглөөний мэндийг хүргье. Зээ, ингээд түмэн үлзий бүрдсэн, төр улсыг баттгасан төгс их жаргалын төвшин сайн өдрөө гэж сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг үнжин хүлээж, өнөөдрийн энэ өдрийг үүртийн дүүхт сайн бэлэгдэлтэй өдрөө гэж Монгол алтаан сүрлэг улс, наран хайрхан, хонгор хайрхан, таван хайрхан, норжин хайрхан, хатан дунгалаг хар усан нуур, алдарт тунгалаг буян нутгийн маань унган хүү, бүгд найрамдах Монгол улсын баг хурлын дарга, Монгол улсын бүгд найрамдах Монгол улсын минь төрийн тэргүүн асан Лослын лаган мөн түүний хүү, Ховд аймгийн Буян сумын цагаан гол, хар усан нуурын минь унган хүү, аймгийн хурц арсан лагны найдан, Монгол улсын хурц арсан Шарвын Манчинкүү, Монгол улсын манлай заан Дасрангийн Мегор, Монгол улсын аварга Ойрхын ханга, Монгол улсын начин Батөржийн сосор барам гээд түүнээс цаана 17 8 9 аймгийн арслан 20 20 шахам одоо аймгийн начин цолднууд одоо энэ нутгаас төрөн гарсан байдаг. Өнөөдөр ингээд энд уран зугалж өр хүүхдүүд нь, хань ижил нар нь, ах дүү нар нь энэ сайхан түүхийн дурсгалт согсолборыг энэ төрсөн нутагт нь босгож байгаад бид нэр баяртай байна. Ингээд 100-ны түүх дамсан 100 жилийн түүхэн Буян сумын ойн босгон дээр энэ сайхан дурсгалын зохицлорыг босгож одоо бүтээж сум орон нутагт бид бүхэнд одоо хойч үед нь өвлүүлэн үлдээж байгаад талархалтай байна. Ингээд Буян сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал зас даргын хамгийн газар энэ сайхан дурсгалын зохицлор хөшөөг сумынхаа одоо хөрөнгөд одоо бүртгэж аваад бид нараас томилдсон байгаа. Наадмын дараа бүртгэж авна. Дараа нь одоо энэ хөшөөний гадналыг тогтчуулах, одоо ойжуулах, одоо худаг ус янз бүрийн маранх ажлыг бол одоо бид бүхэн хийж гүйцэтгээд үргэлж одоо дараачийн 100 болтол одоо энийг бас хадгалж хамгаалаж өр хойч үед нь үлдээж өгнө гэдгийг та бүхэндээ хэлье. Ингээд Буян сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал зас даргын намгийн газраас та бүхэндээ одоо эрүүл сайн сайхан бүхнийг хүсье. Даваа хүү эгчтэй болон одоо найдан арслангийн өр хүүхдүүд, ах дүү нарт нь энд хуран зугалсан Буян сумынхаа 100 жилийн ойд босгон дээр одоо ойдоо хүрэлцэн ирсэн та бүхэндээ эдгээрээ инх амгалан байж, төрлөөрөө төвшин сайхан байж, дэвшин жаргал сайхан амьдрахын саруу сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. За, ингээд одоо хүү бямд орж ээж даваа хүү хань нарт нь одоо энэ хар усан нуурын маань сайхан адуун сүрэгтэй энэ дурсгалын сайхан зургийг гардуулж өгье гэж баярлж байна. За, хүндэтгэлийг одоогийн Буян сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Дэмбэрэл дарга хүндэтгэлээ үзүүлж байна. Сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. За, одоо мөн олон сайхан бүхэд хайртай бүхийн зүтгэлтэнгүүд олон сайхан хүмүүс энэхүү үйл ажиллагааг бас дэмжин хүрэлцэн ирсэн. Нийлэг төлөөлөл бол Ховд аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Сандаг Сөрөн, за мэргэжилтэн Гончиг Сөрөн нарыг энэхүү бас хөшөөнийхөө хүндэт хоймор хүндэтгэн өрн залж байна. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Энэхүү сайхан гэрэлт хөшөөний нээлтэнд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтган мэндчилье. За, Ховд аймаг олон угсаатны үлгийн нутаг. За, тэр дундаа манай Буян сум олон угсаатны үлгийн сум, ажилсаг хөдөлмөрч манай Ховд аймгийн газар дараалангийн одоо 90 орчим хувийг яг одоо Буян сумынхан бүрдүүлдэг. Ийм одоо үеийн үед одоо өвлөгдөж ирсэн энэ хөдөлмөрч бүтээлч ийм одоо сайхан ард түмэн. За, өнөөдөр одоо 100 жилийнхаа түүхийг, 100 жилийнхаа ойн баярыг тэмдэглэхээр одоо бүгдээрээ хуран зугалсан байгаа. Тэгээ та бүхэндээ бас 100 жилийн ойн баярын галзагтай алуу мэндийг өргөн дэвшүүлье. За, манай Буян сумаас олон одоо Төр нийгэмдэн, за улсдаа, за мөн одоо үндэснийхээ их баяр наадам, хүчит бүх хурдан морь гээд маш олон алдартангууд одоо төрөн гарсан байдаг. За үүний одоо нэгэн төлөөлөл бол одоо төр нийгмийн нэр зүтгэлтэн Бүгд найрамд Монгол Ард улсын тэргүүлэгчдийн ардын хурлын тэргүүлэгчдийн одоо дарга Лослын Лаган, за түүнийхүү Лагны найдан, за найдан хурц арслан, за найдангийн хүүхдүүд гэр бүл одоо өнөөдөр энэ сайхан одоо дурсгалт хөшөөг босгож байна. Энэ бол бас нэгэн түүх одоо бүтээж байгаа юм үйл явдал болж байна гэж ингэж одоо үзэж байна. За энэ одоо олон хүчит бөхчүүдийн араас бас энд энэч дээрээс маш олон одоо хүчит бөхчүүд дөрөн гарч ирээдүйдээ бас одоо Ховд аймгийнхаа нэрийг дурсгасан, Буян зүмийнхаа нэрийг дурсгасан олон сайхан одоо хүчтэн дөрөн гарах болдгоо гэдэг ерөөлийг өргөн дэвшүүлье. За мөн үүнээс гадна одоо Лослын Лагангуан үргэлжлүүлж манай одоо Монгол улсын хөлс хөдөө аж ахуйн яаманд бас одоо олон жил мал аж ахуйн салбарын бодлого барьж ажиллаж байгаа одоо найдангийн арслангийн хүү манай Бямбадоржох бас одоо өнөөдөр Монгол улсын мал аж ахуйн салбарын бодлогыг одоо олон жил тодорхойлж яваа ийм одоо бас одоо төрийн хүн байна гэдгийг амцлаад хэлье. Тэгээд манай Ховд аймгийн хөлс хөдөө аж ахуйн газраас одоо бас найдангуан гэр бүл үр хүүхдүүдэд дурсгалын зүйл хадгалуулж байна. Тэгээд та бүхэн маань одоо бүгдээрээ сайхан наадаж эрүүлийн газар шаргалтай байхын өрөөлийг өргөн дэвшүүлье. За баяр хүргэе. Сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Олон сайхан хүчтэн төрөх хөлзийн өрөөлийг бэлэгдэн өрөөж өнөөдрийнхөө дурсгалын зөвлөлийг гардуулан баяр хүргэж байна. За энэхүү хүндэтгэлд бас хүрэлцэн ирсэн. За хэрхэн хүндэт хүмүүстээ талархаж байгаагаа илэрхийлье. За хүндэтгэл үзүүлсэн хэрхэн удирдлагуудаа баярлалаа. За одоо та бүгдийнхээ өмнө Монгол Улсын соёлын тэргүүнээ ажилтан дотоо орон бүтээлчийг хүндэтгэн өрн залжаан эрхэм та бүхэндээ зориулж нэгэн сайхан ардын дугаар аядуу гişгийг эгшиглүүлэхэд бэлэн боллоо. Эрхэм орон бүтээлч эрхэм таны хүндэтгэн өрье. Thank you. За эрхэм эгчтэй баярлалаа. Уран бүтээлийн өндөр сүндэр амжилтыг хүсье. За энэхүү сайхан хэвийн саруул дэнжтэр эдэрч хэрэг хүчтүүдийн өлгөн нутагтаар морилон заасан эрхэм таа гэдгийг өр хүүхдүүдийнх нь бас бэлдсэн энэхүү эдэн умданаас бас барина уу гэж эрхэм таа гэдгийг хүндэт асарт хүндэтгэн өрн залж байна. Хүндэтгэл үзүүлж мөн хүндэтгэн хүрэлцэн ирсэн та бүхэндээ бас талархаж байгаагаа илэрхийлье. Сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За уг нахтар нь хүндэтгэл үзүүлж бас сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Олон сайхан бас хүчтэнгүүд энэхүү дэнж дээрээс бас төрөн гарсан. За энэхүү үйл ажиллагаанд бас хүндэтгэн хүрэлцэн ирсэн эрхэм та бүгдийг энэхүү төв асарт бас морилон саадаж үр хүүхдүүдийнх нь энэ сайхан эдэрч хэрэг хүчтэнгүүдийн авшиг шингэсэн эдэ будааны дээжээс барина уу гэж та бүгдээс хүсэж байна. Хамгүй ирэхээ төр зогсооч. Ирэхээ төр зогсооч. Ах дүү нэртэйгээ ярилцж байгаад түүх 100 жилийнхаа үед бас нэг бүтээн байгуулалт хийя гэд. Ингээд одоо миний өвөө аав улсын байгууллагын тэргүүлэгчдийн дарга болсон Лослын Лаган, за аав аймгийн хурц аслан Лагны найдан, за мөн одоо миний аав ах одоо энэ Бүгднэнт Монгол улсын хурц аслан Шарвын Ванчин хүү, Шийлгийн Нинзэн, за одоо манай Буянт голоос Буянт нутгаас төрөн гарсан Монгол улсын Манлай зайн, Дасрангийн Мягмар, Дасрангийн Бата Насан, Арднагийн Арагчаа, Намжлын Пүрвдорж, Нурмаагийн Загд, Хавчгийн Лавгжуу начин, за дүнслийн Санж заанууд маань одоо энэ сайхан нутгаас төрж ирсэн учраас энэ сайхан нутагта төрийн тэргүүн өвөө аав, за энэ төмөн хүчтэнгүүддээ зориулсан энэ сайхан гэрэл төшөөг босгож одоо энэ нутаг орондоо одоо хандив өргөж байгаа ийм сайхан бүтээн байгуулалт боллоо. Баярлж байна. Миний энэ хүүхдүүд аавахта зориулаад ийм сайхан хөшөө хийсэнд нь баярлж байна. Үр хүүхэд ах дүү төрөл төрөлсөд давгнах ачтай маань цөмөрөө санаа нийлээд ийм сайхан хийж байгаа үр хүүхэд ах дүү олон төм нам засгийнхаа энэ сумын удирдагч баргаад багийн удирдагч нар цөм ирж ингээд ах дүү төрөл төрөлтөөр нутгийнхантайгаа ирээд ингээд баяр хийгээд яхад маш их баярлж байна. Имэн миний нас өдөр одоо 88 хүрч байна. Өмнө 90 хүрэх гэж л байна. Тэгээ үр хүүхэд ах дүү төрлөлт хань ижлэх буян нам засгийнхаа буян сайхан өндөр насалж байгаадаа баярлалаа. Мохот мааман сайхан том ажил төрөлтэй байсан болохоор үр хүүхэд бид нарыгаа зөв сайхан хүмүүжүүлдэрүү аав ээж ах дүүтэй баярлалаа. Энэ улсуудын сайхан хүмүүжүүлж өсгснөөр бид нар хойд үеэ сайхан хүмүүжүүлээд ингээд нам засагтаа үнэт шударгасаа сайхан ажил хийгээд олонныхоо төлөө явж өөрснийхөө төлөө үнэт шударга явсныг хүчинд олон төмөнтэй эвзээ найрамдалтай ийм сайхан байна гэж боддог. Тэгээд одоо энэ сүүлийн үр хүүхдүүд ийм сайхан байдсан байна гэдгийг бодоод үр ач ачамцар занцар одоо энэ өсвөрийн үр хүүхдүүд ингээ хойч удам судраа бодоо сайхан эвлэг зөөлөн харьцаатай үнэн шудраг сайхан иргэд болоосоо гэж хүсдэг. За энэ бүтээн байгуулалт хийсэн нутгийн дүү Бямдорж гэдэг залуу энэ төрийн дээл албан тушаалчсан өвөөгийнхаа болон Хавдын буянт нутгийн цагаан бурс багийн одоо хүчтэнгүүдийн оруулсан энэ гэрэлт хөшөө хийж бүтээсэнд одоо энэ дүүдээ бас их баярлж байна. Тэгээ энэ хуран цугларсан олон түмэн ард түмэнд бас аймгийн удирдлага болон сумын багийн иргэдийн хурлынхан ирсэн бас хүлээлтсэнд одоо маш их баяртай байна. Ингээд нийт ард түмэндээ сайн сайхан эрүүл мэндийг хүсэн өрөөё. Олон жил болсон байна. Би одоо бас мэдгүй энэ 500 тариачин гэж одоо энэ зүүн зүгээс л одоо орж ирсэн байх. Тэгээ одоо нийтдээ вөөгнөж нийлээ цугаад нэг баг болоод ингээд явсан шиг байгаа юм. Тэгээ энэ цагаан бурс гэж цагаан гол гэж энэ цагаан бурс багт энэ талаас үргэлжлэн усууд л одоо ирж цугаад ингээд амьдэрсэн. Эннээс одоо ийм улс төрийн товчооны ийм гишүүд багварлын дарга энэ 11 2 байна уу дэ бөхчүүд хөдөлгөн одоо аймаг улсын цолтонгууд төрөн гарсан цагаа цаашаа хөдөлмөрийн хүндтэй ажилчид олон байгаа уу. За манай энэхүү бас тэнцээс төрөн гарсан энэ сайхан хүмүүний өр хүүхдүүдэд за аймгийн хардсах Эрдэнэ хоёр за эрхэм хүмүүнтэй бас хүндэтгэл үзүүлж баяр хөөрөхөд бэлэн болсон байна. За мөн манай Ховд аймгийн бүхий холбооны тэргүүн аймгийн заан Ариун болд аймгийн арслан болд тэргүүтэй бөхчүүд хүндэтгэл үзүүлж баяр хөөрөхөд бэлэн боллоо. Аймгийн арслангууд хүндэтгэн хүрэлцэн ирсэн байна. За тэ Ховд аймгийн бүхий холбооны дарга аймгийн заан Ариун бол тэргүүтэй бөхчүүд хүндэтгэл үзүүлж баяр хөөрөхөд бэлэн болсон байна. Олон сайхан хүчтэнгүүд маань хүрэлцэн ирсэн байна. Okay. За хүндэтгэл үзүүлсэн бүх хүмүүсийг нь асар. Морилон зоосыг та бүхнээс хүсэж байна. За байж энэ хүмүүс дууссан. Энэ өнөөдрийн сайхан арга хэмжээ намрын сайхан наалгар өдөр миний аав өвөөгийнхээ энэ сайхан гэр бүлээс зохицуулсан энэ баяр өдөр та бүхэнд баярын мэнд хүргье. Дууд сумын Самдан Арслангийн үр хүүхдүүд ах дүүс төрөсөд садан байна. Тэгээд та энэ цугларсан төмөн олондоо энэ нутгаас олон сайхан бүх төрөх болтугай. Миний аав бол Банчингүй Арслангийн одоо бас шав байсан. Тэгээд найд ах бол манай аавын одоо нагц аавга даваа эгч бол миний нагц эгч. Бид нар бол ах дүү хоёрын хүүхдүүд ээ. Ингээд хоёр талын маань хоёр том садангууд байгаамаа. Ингээд түүнэртэй их ажлын амжилт хүсье. Энд ирсэн бүх хүмүүст эрүүлэнг сайн сайхныг хүсэн өрөөё. За яах ахвалж. Бүгдээрээ байгаа юм шиг шүү дээ. За энд хүрэлцэн ирсэн хүмүүстэй 100 жилийн баярын мэнд хүргье. Би аймгийн Арслан Нинзэнгийн одоо бага охин байна. Тэгээд ийм сайхан хөшөө босгож аав ах дүүнэрийн маань хүндэтгэл үзүүлэн байжгаад одоо найдан ахын бүх хүүхдүүд үр хүүхдүүдэд хамгийн сайн сайхныг хүсээд эрүүл их аз жаргал хүсээд энэхүү бэлгийг тэгээд нэг сая төгрөгийн хамт бэлгэж байна. За. Аппаратаар аав шүү дээ. Наагүй бүр юм. Сайн ярих гэж байна муу. Сайн байна уу? Сайн. Аа. Сайхан ярьж байна. Та өдөр ирсэн гэсэн шүү дээ. Чай. Зүгээр таг камер ядаж чи өргөн гэж. Шууд таглаа ажиллаа. Юу ч таглаа ажиллах зүгээр. Одоо энэ одоо дахин Одоо ч ховцсон юм. Тий. Одоо ч өнөөдөр нэг юм уу? Хэлж юм уу? Маргааш дуусах байх тийм. Нөгөө нэг олон улсын нөгөө харилцаа дууны хайжсэн. Тий, тэрний шагнал гардаг. За хүндэтгэл үзүүлсэн бүх хүмүүст талархаж байгаагаа илэрхийлье. Хүндэт асарт хүндэт хүн өрнөс байна. Өрн залж байна. За одоо мөн манай Мандаа Арслантаа зориулж нэгэн сайхан бас уран бүтээлийг дуулсан байдаг. Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэлтэн бүрүүгийн хөгжим Баатрын шүлэг Манлаа Арслан гэмэхэн сайхан уран бүтээлийг цэхүү энх тайвны сэргэлэн эгчлүүлэн дуулахад бэлэн болжээ. За эрхэм төвөө хүндэт хүн өрж байна. Ховдод нэг цагаан хүнд яваа тийм. 5 цаг бодоогүй юм. Имжсэн чи бүр Одоо манайхаа хоол цайгаа идэж явцаа дараа нь зураг авахгүй л яа. Ингээд сэргэлэнгийнхээ дууг сонсъё. Одоо бүгдээрээ асаастаа гараад хоол цайгаа идэж явъя. За эрхэм та бүхэндээс асарт морилоо саадахыг хүсэж байна. 아이고 камерыг боломжоор шахаа шахаа. Ампа жоохон голоос нь аваа. Голоос нь аваа. Энэ аваад явчихлаа. Хоод ороод хоолоо. Зүгээр болохгүй байна. Алдсан жоохон таяг жоохон ингэж ойртчих. Чи жоохон шавч. Жоохон татаад асчих. За баярлалаа та бүхэнд. Эрүүлэг сайн сайхан бүхэнд өгсөн өрөө. За өнөөдөр ингээд өвөгийн минь нээлттэй арга, төсөөний нээлттэй арга хэмжээнд хүрэлцээсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ та бүхэнд сайхан бүхний хүсэл дээдийн хүсээрээ амьдралын ад жаргалаар эрүүл их дүүрэн байх болтугай гэдэг. Өвөгийн дүүдэнд зориулж нэгэн хүний зохиосон Магадаа аслаг гэдэг дууг та бүхэндээ зориулж тавиарья. Та бүхэнд түлээ авна. Энэхүү арга хэмжээнд оролцож байгаа та бүхэндээ зориулаад батламжийн ингээд уншаад өгье. Нэрийг бичээгүй байгаа ямархуу хэрэг сайн мэдээгүй учраас за ингээд Ховд аймгийн Буян цумын түүх 100 жилийн ог тохиолдуулан Буян цумаас төрсэн төр нийгмийн нэр зүтгэлтэн төрийн тэргүүн Лослын лаган улс аймгийн алдар толгой хүчит бөхчүүдийн гэгээн дурсгал зориулж тэдний алдар гавьяаг нь мөнгөжүүлсэн гэрэлт хөшөөг бүтээхэд үнэтэй хувь нэмэр оруулж дэмжлэг үзүүлсэн танд гүн талархал илэрхийлье. Өвөг дээдсийн минь алдар мөнгө оршиж өв соёл маань үеийн үед өвлөгдөж буянт нутгаас минь төрийн түшээ хүчит бөхчүүд төрөн гарах болтугай. Аймгийн хурц арслан ил найдангийн хань өр хөөгтүүд Ховд аймаг Буян цум 2026 оны 8 дугаар сарын 11-ний өдөр гэсэн энэхүү батламжийг та бүхэндээ дурсгал болгож үлдээе. За ингээд Яндаах хүмүүсийнхээ нэрийг бичээгүй уучлаарай. Өөрөөсөө тавьчих боломжтой. За бөмбөр ах. Дараагийнх нь. Дараа тэр хэн билээ? Адууч. Гам болдог. Яндаахан тэр зүйл. Гам болдог хөлөө. Одоо ч ах одоо. I'm going to. За. Мөнхбат. Аваад байна. За их баярлалаа. Мөнхбат. Даваад орж. За дараа нь очсон. Отхон эгч. Шөө. Өөр хүн билээ. Өөр багсан. Тав жоохон бөмбөр авах. Тэр бөмбөр авах гэдэг. Бөмбөр ахаа хүүхдээ явуулаарай. Нөгөө Батгаргийн юмыг аваарай. Гаргийн юмыг. За одоо бүгдээрээ хөшөөн дээрээ ингээ сайхан зургаа даруулцгаая ах トゥ төрөл төрөстөөрөө энд бас одоо телевизийн бичлэг хийж байгаа. Энэ бичлэг маань бас одоо биднэрт дараагийн өр хойчд маань одоо өв түүх болон үлдэх учраас тайван зураг хөргөө авахгүй л бичлэгэнд ороод ярилцлага өгөх хүмүүс байвал энэ ярилцлага өгч болно шүү дээ. Одоо энэ камерын өмнө зогсоод өөрийнхөө сэтгэлийн үгийг хэлж болно. Бөмбөр ах энэ юун дээр ярилцлага өгөөрэй. Зурагтай энэ бичлэг. За мөн энэхүү арга хэмжээг минь одоо дамжиж тусалсан одоо Буян цөмгийн засаг дарга Бомбот, Буян цөмийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Арднагийн Дэмбэрэл нарт та маш их баярлалаа. Одоо бид нар өнөөдөр энэ сүйдэртэнд сууж байгаа энэ асрыг бол одоо энэ сумын удирдлагууд минь бас одоо хэрэглээрэй гэж биднэрт өгсөн байгаа. За энэ олон 150 гаруй сандал, энэ ширээ сандал, энэ урлагийн үзүүлбэрүүдийг хүртэл одоо энэ нутгийн удирдлагууд минь одоо бидэнд үнэн төлбөргүй хэрэглүүлж байгаад их баярлалаа. За 10 жилийн дараа төрийн наадмын төрөө буян цумаас дахиад төрөх болтугай. Хүрээ! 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 Ингээд нутгийнхаа дүүнгийн өвчин тусаж дэмжиж байгаа Ямраа ахынхаа үр хүүхэд болон ах トゥ нар багтаа ийм асар бэлдэж байгаа юм байна. Бид одоо энийг бүгдээгээр хүлээн авлаа. Маш их баярлалаа. Нутгийнхаа үйл ажиллагааг хэрэгж хайрж хамгаалж явнаа. Баярлалаа. За та бүхэнд нэг сайхан мэдээ дуулгахад буян цөм маань одоо шинэ спортын тасалбар цэнгэлт хүрээлэлтэй болсон. Энэ цэнгэлт хүрээлэн маань Ховд аймгийн буян цөмийн харьяат Монгол Улсын хурл засгийн сарын манжгүйгийн нэрэмжит болсон шүү гэдгийг та бүхэндээ бас таатай байна. За энэ дээр ингээд засгийн газрын тогтоол дөрвөн журмын дагуу бид нэр иргэдийн хурлаараа хэрэглээд тогтоол журмын дагуу одоо ингээд манай өвгөн арслангийн маань одоо нэрэмжлэх боллоо. Одоо ингээд хөшөө дуусгахын одоо тэр сайхан тэгж одоо бид нар зарлан мөнгөчүүлнэ гэж одоо та бүхэндээ хэлж таатай байна. Би ч одоо 60 жилийн дараа ирлээ. Хар тэгж байгаа. Тэгээ жоохон хүүхэд байхдаа явсан шүү дээ. Сургууль даваад эднээс их энэ дадал явцсан. Хар өчгөж явсан байсан. Тий. За. Тэгээд харин одоо нэг ирсэн чинь тэгээ гоё юм. Дараа баяр. Ямар байж байгаа вэ? Буйд баяртаар тусгай гэртээс очиж үлээ. Тэгээд дотроо сүм бас бодож Тийм шүү дээ. Чамайг ирсэн гэж өстө санаагүй. Сэтгэлгүй. Аа. Гэхдээ энэ Харин тийм шүү дээ. Би чамайг одоо атууч матууч юм юу нэр мөн юм юу юм болсон. Ээжтэйгээ адилхан байна. Тийм байна. Адилхан юм байна. За баярлалаа. За баярлалаа. Харин сэрүүн дээр хоёр чамайг Нөө жоохон Тэр сул самтлал дээр сууч. Тэр сантлуудаа яв суухан суугаас суухгүй сантлуудаа гарга. Зэнэ. За, анхаар авлаа. Анхаар. За.